Уруулаараа хайр зурж, өвдөс төрчлөнд хамгийн сайхан үгсийг чи надад хэлдэг. Дурбулаам тийм үзэгсэлэн дуруулд дурлалын шүлэг минь хизээч хуучрахгүй. Хайр гэж огт ярьдаггүй, харин надад үргэлж мэдрүүлдэг. Харцанд чинь би тогтун далаа болж хаашаач давалгаалалгүй зөвхөн чамааг ширтэж тайдгардаг. Дүнсгэр тэнгэрт уйтгар сэтэрдэгч дулаахан инээмсэглт чинь соронцлогдөн баяр тулцлогддог. Дүрлэгэр нүдэнд чинь гоник цогтөггүй болохоор дүүлэн би чамтай өдр бүхэн жаргалаар амьдралд нисдэг.